Монгол Улсын Засгийн газраас 2021 оны 5 дугаар сарын 12-ний өдөр Улсын Их Хурлд өргөн мэдүүлсэн виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын Их Хурл 2021 оны 11 дугаар сарын 18-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр инновац цахим бодлогын болон эдийн засгийн байнгын орон шилжүүлсэн. Виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг нэгдсэн уралдаанаараа явуулах үед нэгдлэн бодох бүртгэлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зар сурталчилгааны тухай хуульд нэмэлт оруулах тухай, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүд болон виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийн тухай хууль батлагдсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийг боловсруулан хэлэлцүүлэх зарчмын зөрүүдэд санал дэмжигдсэнтэй холбогдуулан 2021 оны 12 дугаар сарын өдрийн байнгын оруудын хамтарсан уралдаанаар инновац цахим бодлогын болон эдийн засгийн байнгын орооноос боловсруулсан дээрх хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу явууллаа. Байнгын оруудын хамтарсан хуралдаанаар хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын Их Хурлын гишүүдээс төсөлтөө холбогдуулан зарчмын зөрүүдэд санал гаргаагүй тул Улсын Их Хурлын гишүүн учрал Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22-р хэсэг заасныг үндэслэн хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг эцэлэн бадлах үе шаттаа нэгтгэн явуулах тухай гормийн санал гаргасныг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийн тухай хуулийн төсөлтөд холбогдуулан боловсруулсан нэгтлэн бодох бүртгэлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зар сурталчилгааны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүд болон виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийн тухай хууль батлагдсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх инновац цахим бодлогын болон эдийн засгийн байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлж өгөхийг та бүхэн сүсэе. Баярлалаа.